За, сайн байцгаана уу? Өнөөдөр одоо би аавын нутаг Шүлэн хушуунай, Шанд сумнай Баян хийс гачаанд ирчгээд байна. Одоо ханшаар хөдөөнөө авгийн саднаар тойрчхоод өнөөдөр бучих замдаа манай Занмал аж ахуйн Бордогийн хоригдсон нэгэн манай нутгийн ахын төрж ирчгээд байна. Сургаалт байх. Сайн байна уу минийхаа? Сайн сайн. Мод төжөөсөн хоргох шиг сайхан зүйл болоо. Тийм, танайхаа төжөөгөөд чи нэдэн нөгөө үлд юм аа. Аа, одоо төжөөгөөд яг хүн үдэхгүй нүтэр үдэхгүй идэхгүй шүү дээ. Тийм аа, тийм. Одоо сууж байгаа гарч хол төжөөгээ сайхан байгаа бол. Жараад ямар байхаа? Жараа сайн. Гоё гоё. Одоо өнгийн лоотой бол адилхан байхгүй. Манай бас жарж исэн. 23 жил жарж исэн. Колидууд. Өнөө жилийн энэ коли бол амжихай. За, чагсаал болчих юм. Чанарын талаар бол энэ Бордоо бол их сайн билээ. Энэ бол одоо энгийн жилийн хорог тоглох бол одоо чи мод мод жуусаар мөчгэн хоргоод жуусаар мөч мах төхөлөд махны зураа. Тийм аа. Таны юу над бас амар явуулчихгүй. Тийм. Сүр сайн юу? Эх бордоо гэж юм аа. Эх бордоо гэж сүр буухан сүр сайн. Гурав бол тоол дөрөв гурав гарснаа ууж чинь хоёр бүр ууж байхгүй. Одоо энэ хаврын чи одоо энэ бордоо гэж араа ихэр хураг уугчгүй дээр хөрж ивэл энэ бордооны мэрдэл бол сайн гэдгийг бол баталж байгаа хэрэг шүү дээ. Тийм. Энгийн жилд бол манаас одоо буян шүү ихэр хураг ярихгүй шүү дээ. Зүгээр даан хургийг чи хүртэл сайн хүмүүс сайн юмар тэжээхгүй бол энгийн бордоогоор жараад бол энэ сүүн бол тэр шин өсөд дийлэхгүй шүү дээ. Хургандаа муу дийлэхгүй. Тэгэхээр энэ бордоогийг жараад бол их тус гарч их нь юу юм. Сүүнд нэг сайн эргэж их малын тарга хүчийг их баталж. Тийм. Өвөл мал таргалуулна гэсэн бол энэ чинь бол манай малчиг оронд бол худал гэсэн үг шүү дээ. Үүндээ энэ бордоогийг жараад бол тус гарч их нь яа. Энэ үнэн бордоос юунэ сүүнэ бол одоо юунэ болохоор биш нөө юмхиний биш. Юмхиний биш энэ төсөөс таргална. Манай бол гайгууд харуулуулаад чаан сар гараад байгаа шин. Өмнө өмнөхөн хоног. Галын 23-ны өмнө. Галан 23-ны өмнө түрүү өдөр. Түрүү өдөр нь сая хон жарсан. Гоё амар ичнээхэн хоны шүү. Энэ бордоогоор бордоо шүү дээ. Ижи бордож байгаа. Тэгээд одоо ичнээхэн хоны чагаан сарын галын 23-наас өмнө өдөр манайд ирээд. Тэр чинь тэр үдэхгүй болохоор өөр бордоогоор наас төжөөгээ үнэ мүнэ цаах цай мэн ирэхгүй үнэр гарна. Үнэр гарна. Тийм байхгүй. Энэ Тийм байхгүй. Тийм мах үнэртэй тэр чинь бол одоо тэнэм муха тийм үнэр гарна. Чи чанаа болох үед үнэр гардаг өөр бордоо. Манайхаа аваачаад жарсан улсууд. Чи сайн хал үнэр гарч юм уу? Авгүй. Чи ботгоо цайгаа ботгоо илүү үнэр гарлаа. Би ч өөрөө төжөөгээр махын төжөөгээр юм үнэр байдаг юм байхгүй. Би бас аваачаад сонгууж амхыг жахтаа аваачаад сонгууж гэрчүүлсэн. Гэрцэн үеийнх амар өөр юм ах үнэн гоё юм. Миний сүүтэрсэн байна. Тийм үү. Амар. Ойр хавийн танайхаас бас бордоо авсан байна уу? Бэ манайхаас нэг 2 2 3 мадгаар жөөгөөд авсан улсууд байна. Аа, юу сүр сайн. Тийм үү. Эргээд хушуунаас шахалаа авсан шүү дээ. Одоо эргээд манайхаас авчихад эргээд одоо хушуунаас. Одоо танайхаас өнөө бух юусан гэсэн мөн үү? Мөн шүү дээ. Юу бух нь. Манайх нэг гамбаа энэ өргүүлжсэн бух нь тэр нэг мадаа авчаад 7 хоног төжөөсөн болоо шүү дээ. Босоо ирсэн. Бухыг төжөөгөөд босгоно гэсэн юм бол энгийн Тэр чинь өвөлжүүлэх бордоо шүү дээ. Өвөлжүүлэх боржоо шүү. Чи өвөлжүүлэх боржоо. Чи буг мал гэдэг өөр малтай таарахгүй шүү дээ. Тэр одоо бух гээл чи мууцсан малыг 7 хоног дээр энэ зандан мал аж ахуйн энэ бордоогоор одоо бордоод бол босгоно гэж байна шүү дээ. Энэ чинь зүгээр хаасал вилдэн хаас сайн байж шүү дээ. Чи энгийн зүгээр цүй бонз юм уу одоо коли молины жил чи арвин жил юм байна шүү дээ. Энэгээр бордоод л улам гөцөн бүдүүрээд л төдөөд л яхаас ба. Тэр арвин жил бол магадгүй жараа. Барчаад байна. Ямар нэ жарч болсон. Одоо манай хушуунд орж иж байгаа юу бараад бүдий жарсан. Эй тэр дур. Тэр байхгүй юу. Энэ бордоо энэ бордоо чимээгээ сонсоод үнэн аяа би амаараа хөлөө сайн гэж үнэн бол би. Тийм шүү. Тийм. Заавал нэг малчид хөлөө сайн сая жинхэнэ. Эний хоригдож өнгөрсөн хүн тийм одоо эний заавал ойлгомоо юм нь энд байна. Энэ бордоогийг зарсан энэ гэр дотор энэ бордоо нь байна. Гадаа нь мал нь байна тийм шүү. Ингэж үжмэн сая энэ чинь хүн итгэнэ. Үгүй бол зүгээр шууд занд миний энэ бордоо сайн л гэж ухаагуулаад байж болохгүй ш тийм үү да. Чиний имий хоригол маань сая хориглогч чинь сая. За энэ хүний юм бол энэ нь болж байна. Бид нь өнгөрсөнд бол жамбан гэтэл жонда тийм үү да дан тийм үнэтэй үнэтэй бордоо ширсэн шүү дээ. За энэ бордоог жараад эргэж энэ бордоог жараад эргээ дунд нь өөр бордоо жараа. Энэ бордооны харьцуул нь ямар байна вэ? Тэгэхээр зүйлд их малын тараг хүч ямар байна уу? Сүү ямар байна уу? Тийм ээ. За төл гартнаа төлнөө бэжилт ямар байна уу? Тараг хүч ямар байна уу? Эний чинь сая ойлгоман чинь сая энэ юм чинь сая ухаагуул тийм шүү. Тийм. Энэ чинь их сайн байна. Би өөрийн нүдээрээ үзлээ. Манай эгчийн хургаа хоёр энэ бордоогийн 63 над хэлсэн. Энэ бордоо их сайн юм билээ. Авчраад 7 хононгууд нь авчгаа. Би бас ирээд энэ чинь өдөр шөнөгүй байнга л эгчийн эгчийн хургийг бүр юуж ийн. Өөрийнхөө хургаа очиж үзсээр үлж. Үзвэл би өөрийн нүдээрээ өөрийнхөө хургаа үзсэн аймаар сайхан шүү. Эднээд ирсээр би өөрийнхөө хургийг гол нь. Гол нь яагаад би өдөр хүртэл агаад хэлжсэн. Чиний хурганы үс мүс гөлгөнөөд ингээд мах сахан чи мус гараа үзсээр мэт юм. Чиг өмөд очиж гараа нь очиж үзье. Тэгээд би бас нүг юу болоод ариун ярьж байна. Одоо үнээр хааслын дандан мал аж ахуйн бордооны бол талаар чанарын талаар бол одоо гол шууд ийм шууд л ийм одоо өөр байхгүй онцгой энэ бордоо. Тэгвэл одоо өнөө жил бас сайн учир яах та нар одоо манай надын бас итгэв одоо манай энэ бордоогийн 60-аад ашиг шимийг хүртсэн би бас их баярлж байна. Тэгвэл одоо сайн шим маань бол өнөө жил Гончаар хийсэн бордоо болгон дээр бас 4 төгрөг буурчлаа. Одоо бас уургийг бас шагнал бас нэмэгдүүлчихлээ. Тэгэхээр одоо өнөө жилийн одоо чанар бол модноогоос нэн сайн нэн сайн болно. Тийм. Тийм. Тэгэхээр өнөөдөр дээрж орж ирээд бас та нараас сонсч арсан байдал тухай асууя. Одоо онцгой сайн. Онцгой сайн. Энийг би бодчих. Манай би хэмжээг нөгжихгүй. Яг тэр биологоор нөгжихгүй шүү. Биологоор нөгөх юм бол энэ чинь сайнаа авахгүй. Өргөчих. Тийм шүү. Тийм дуулах юм. За үжүү. Хонь малддаг хүнээ. Хороог нь үжээ. Хоньныхан хүржингөөр сайхан хороогоон бариад ямар гоё байна вэ? Сайхан уу? Ёстой гоё. Өргөө дахиад нэг сэтгэлийн үг гэвэл нутагтаа ирсээр яа тэр нэг уул нь залуу байх сая би одоо сая ширээ суухад ярьжээ. Залуу байхдаа наашаа цаашаа өнгөрдлэн тийм аймаар их сэтгэл гэсэн байдаг, ариун юм боддог байсан. Өнөө удаа харж ирсэн. Нас явсныхан муу ямар ч ариун юм бодогдлоо. Бас гоё бай. Мөн үү? Бас миний нутгийн ах эх маань намайг ингэж адал ёстой дөмлөө өгсөн. Тэгвэл бас тусгай хурж ирээд би өөрийн нүдээрээ үжиж жарсан байдал нь ямар шиг байх юм бас нүдээрээ үзсэн гоё байна. Сэтгэл аймаар их өндөр. Би бас.